Сайн мэцхан өрхөн мөндөд үзэгчдээ Төв соёл урлагийн төрөлцөн сувг SH телевизээс 7 хоног бүр шинэ бүтээлийг үзэгчдэд танилцуулдаг. За энэ удаагийн шинэ бүтээлээ нэвтрүүлэгт маань Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Эрдэнэ сүрэнгийн Түр мандахын дуулсан Болцоо хэмээх уран бүтээл орж байна. Энэхүү уран бүтээлийг залуу яруу найрагч Баяр сайхан үгийн бичсэн бол харин аялгауг нь Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Дорилгогой бичсэн байна. Ингээд дуучин Түр мандахын дуулсан Болцоо хэмээх уран бүтээл хэрхэн яаж төрсөн бол хамтдаа сонирхъя. За ингээд шинэ бүтээл нэвтрүүлэгтэйг оролцож байгаа туйлын баяртай байна. Түрүүн бас бид нар бас клипээ шинэ бүтээл нэвтрүүлэгт гаргаж байсан. Ингээд та бүдтэй хамгийн сайн бүхний хүсэн эргээд уулзсандаа маш их баяртай байна. Ингээд манай Баяр сайхан бол над нэг шүлэг өгсөн. Би өөрөө аян хийцсэн байсан. Тэгээд энэ дуу шүлэг нь бол Болцоо гэдэг нэртэй юм шүлэг байсан. Тэгээд энэ шүлгээ Баяр сайхан хийсэн учраас миний аян тааруулаад Баяр сайхан итайхан хийсэн байсан. Тэгээд энийг хэн дуулуулах вэ гэж ярьж байгаад бид хоёр Түр мандахт ер нь дуулуулъя гэдэг. Түр мандах тэр бол хөдөөний амьдралыг харуулсан нэг итайхан үгтэй дуу байлээ л дээ. Тэгээд Түр мандахтаа үзүүлсэн Түр мандахоо Дорилгохоо бие дуулъя. Энэ итайхан юм байна гэдэг Түр мандах маань дуулсан. Түр мандах бол хөдөөссөн хүүхэд морж сайхан унаа. Ер нь морин дэх сүрхий сайхан ундаг залуу байсан. Тэгээд Түр мандах маань энэ дуу дуулсан юм аа. Халуун сэтгэл минь хоороодахны хатвирч хүрнэ эмэлэд мордидо хартай чин сэтгэл яарахаа хүлдэг морны минь хатраа чангарна. За манай Баяр сайхан бол би Баяр сайхныг ч сайн мэднэ л дээ. Тэгээ Баяр сайхан бол Баяр сайхны шүлгээр яг дуу гэх тулыг сайхан байдгийг. Ягаад гэвэл энэ залуу улсуудыг их дэмждэг юм л дээ. Тэгээд залуу улсуудыг дэмжин, залуу дуучдыг их дэмжин. Тэгээд манай Баяр сайхан бол их гоё хөтэ дуу хийсэн байсан. Тэгээд Баяр сайхны дуугаа өөрөө сонсчод бас их баярлсан л да. Дорилгох их гоё дуу болсон байна гэж их баярлсан. Тэгээд үтэр Түр мандахт оролцсон да. Энэ Болцоо гэдэг дуу маань хөгжмийн зохиолч Дорилгох хэвээр одоо 3 дахь бүтээл юм байна. Өмнө бүх зэргийн дуужийн эдийн чуулгын госол дуучин Батбаатар аавал нутгийн хоёр минь дуулсан. Дараа нь Намсруу нурын дуу хийсэн мэт хоёр. Тэгээ 3 дахь бүтээл маань энэ маань бараг сар гарны өмнө л болсон л да. Тэгээд Дорилгох аюу гэсэн. Бэлэн аюу гэдэг. Тэгээд энэ дэр нэг чинь нэг шүлэг бичээд тэгээд дуу шүлэн аяын нэг 2 өдөр сонсоод ер нь иймэрхүү аяыныг сонсоход ер нь ямархуу характертай шүлэг гарах вэ гэдэг нь ерөөд тодорхойлчих юмж. Тэгэл ер нь би за ийм шүлэг болох юм байна гэж Дорилгоход өгөөл. Тэгэл хоёулаа машин дотор сонсч үзэж байгаа л. За янз юм болох юм байна. За хин дөхөө гэл. Тэгэл хамгийн дөрөнд төрөөл бодгцсан л да. Тэгэл төрөөлөө яриад за тэгвэл юу ч сонсоод үзье гэх. Тэгээд туургаа да бас гудамжинд л машин дотор сонсож байгаа шүү дээ. Тэгэл уруулаа үзэл. Өө наач болох юм би толч. Тэгэл ер нь нэг л аваад 2-3 хоногийн дараа л төрөөлөн. За холоонд орохоор болцсон шүү. Дуугаас урчлаа л гэсэн. Тэгэл ийм нэг шигдэл. Ер нь бол хурдан бүтсэн га. Би Дорилгохоос аяа аваад 2 өдөр сонссон. Тэгээ төрөөлөр 2 хоног. Ер нь үедээ 5 өдөр л усан даа байхгүй. Тэгээ ер нь бол тэгэл хурдан бүтсэн дуу бас нэг хурдан хийд болт гэж ярьдэн ш. Тэмдэг бас нэг билэг шиг л байх шүү дээ бас. зорроодоочхоо үсгдэмт чимин инээсэрүүгтүндаа хөгжмийн зохиолч Дорилго гэж хүн бол бас насаараа хөгжмийн урлагийн орлогт байгууллагт ажилласан мундаг авьяастай сайхан ах маань байгаа. Тэгээд миний хувьд анх удаага дуу хамтарч хийсэн Болцоо гэж нэртэй дууга анх бол Дорилго ах маань аян зохиосон байсан байлээ. За аян дээр нь Баяр сайхан яруу найрагч маань
шүлгийг бичсэн. Ийм бас их сонин бүтцээр бичсэн юм доо байдаг. Тэгээд надад бас анх заал битээрээс анх уулзалдаа. Тэгээд надад анх сонсгосон. Надад их таалагдсан. Нэг сонсоод шууд за би дуулъя гэж шууд Дорлог ахтай хэлсэн. Дорлог ах маань их гоё баярлаж хөөрж за нэг сайхан дуутай болох нь даа гэж ярьжсэн. Тэгээд дуу маань их дороо бүтсэн. За мөн клипний зураг авалт нь бас маш хурдцтай. Тийм хурдан бүтсэн дуу байгаамаа. Сан сэтгэлд минь догдоо байчихнэ. Давидон сарда хөнгөрөд гарида. Уи чи минь бодол баясга. Үрэ морни минь явдаа тэгшэрнэ. Яруу найрагч баяр сайхны хувьд оюутан цагтаа бид нэр гэмгүү сайхан нөхөрлөж явсан найзууд. За тэгээд миний хувьд бол бас залуу уран бүтээлч яг нэг үеийн яруу найрагч юм сайхан залуутай бас уран бүтээл хийсэндээ бол баяртай байгаа. Дууны шүлгээ би ер нь ихнээс нь бичсэн юм бол миний нэг арга барил ихний бадгаасаа эхлээд тэгээд ахилтаасаа шууд дээрээс нь л эхэлчихдэг. Тэгээд хамгийн сүүлд нэрээ өгдөг. Тэр зарчмаараа л талайчилсан л да. Тэгээд ер нь айман их хөнгө ихтэй их Дорлог ч өөрөө их за залуулаг сэтгэлтэй шүү дээ тийм ээ. Сэтгэлгэн ч гэсэн их залуулаг. Тийм болохоор их аян ч гэсэн аялгын ч гэсэн тэгж гардаг байх гэж боддتي. Тэгэхээр ийм нэг гоё аяд харсан. Тэгээ наваа тоожсэн. Энэ аян дээр бичээд гэж санал өгсөнд бас маш талархаж байгаа бас. Төрмөлтгийн дуу ер нь би сонсох их дуртай. Тэр үед чинь эртний ил найзууд л да. Оюутны байранд л хамт өссөн байхгүй. Соёл урлагийн сургуулийн оюутны байранд хамт нэг өрөөнд байлаа. Тэгээ хин нэг ер нь 10 жил өмнөөс мэднэ. Тэгээд хоёулаа ер нь уран бүтээл хийя гэж явсаар байгаа. Тэгээд өнөөдөр л нэг юм ирж байна. Тэгээ би бас яг тухайн дуучиндаа тохирох дуу гэж байх хэрэгтэй тийм ээ. Тэр дуунлын та энэ болцоод байгаа юм. Тэгээс өмнө би нэг бас газ нэг шүлэг үзүүлээ дуу яг аян гарцсан байж лаа. Тэгэхэд энэ арай л миний энд хоолойнд арай л болохгүй нэ. Уг нь бол би дуулчмаар л байна. Тэгэхдээ арай болохгүй нэ. Тэгээ Жуках, Жуланбаатар ах дуулж байлаа тэр дуу. Гэх мэтлэн тэгээд ер нь бол яг л энэ тохироо бүтсэн энэ бүтээл боллоо гэж ойлгож байгаа. Төрөгийн хувьд төрөөнтрийн дуулалтын хувьд их хүнд ер нь бол хүний сэтгэлд их шигтэж өгөхөөр тийм наалтцтай сайхан дуулдаг. Тэгээд бас нэг имиж үүсэж байгаа шүү дээ тийм ээ. Өөрийнх нь бас нэг харагдаж байгаа. Тэрний ч гэсэн бас нэг хүмүүст нэг хүрээд идэв юм шиг байна. Тийм болохоор нэг дууг сонсох тэг шинэ уран бүтээлийн гарахыг нэг сонсогчдоос их хүлээдэг баг. Ийм даацтай дуулдаг л үнэтэй. Халуун сэтгэл минь хороо бахшин хатирч хүрнэ эмээлэд мордидо хартай чинь сэтгэл яруу хүлдэг морны минь хатра чангарна. За клипийн зохиомжийн хувьд бол ерөнхийдөө жоохон бас өвөрмөц хийхийг бодсон. Яагаад тэгэхээр болцоо гэхээр нэг талд ингээд хоёр залуу ингээд хоёр бүсгүй мортой морио эмээлдэл ингээд мордож явахад бол хүн болгон хараад за энэ хоёр ингээд уулзахандаа гэж ойлгож байгаа. Ер нь тэгээд одоо манай нийтийн дуунд бас яг ингээд хүн ингээд клипийг үзэхээс өмнө ингээд ойлгочдөг тийм дуунууд бас клипийн зохиолууд бас их байгаа учраас хэрэгээр одоо клипийг бол тэгээд жоохон сонин одоо яг ойлгохгүй юм шиг ойлгодооч юм шиг тийм сонин байдлаар хийсэн. За тэгээд одоо хоёр талаас болцож яваад нэг жигүүр дээр очиж уулзах тэр хүмүүс үеийг бол хүмүүс аягүй хүлээж байсан боловч зөөрөө явчихж байгаа. Ийм тэгээд юуны болцоо байсан бэ гэхээр зөвхөн 8 хийх болцоо байсан байж бас ойлгож болох. Тийм л байгаа. Тэгэхээр хүн одоо хүмүүс бас зарим нь асууж байгаа л да. Яг энэ ямар учиртай юм бэ? Яах ёстой юм бэ гэдэнгүүт нь би хариулна. Бэйгөө та нар өөр өөрснийхөө ойлгохоор олгоо. Тэгээ яагаад ер нь тийм клип хийж болохгүй гэж тийм ээ? Одоо ингээл
болцоо гэх юм бол нэг хоёр хос ингээд уулзаад л одоо нэг ингээд төврөлдөөд модон дундор алхаад л ингээд явдаг. Энэ зүйлийг л бодохоор надад нэг тийм жоохон хуучинлаг санагдаад байдیں۔ Тэгээд клипийг бол янз янзаар одоо хүмүүсийн сонирхлыг татах, за комед тал руу нь оруулах, за мөн бүр үнэхээр жоохон одоо хүндэтгэлтэй дуу байх юм бол бас тэрийг маш тэр хүндэтгэлийн цэг толтол хийх. Тийм бодлоод бол маш их байдаг. Тэгээд болзоо дууны хувьд бол сайхан монгол эрчүүд, за мөн одоо өнөө цагт бас Монголын хямралаг хурдан морийг бас их сайхан өмд оруулж, Монголынхоо энэ сайхан баялагийг бол бас өмд оруулж ингэж одоо хадалтай 8 бол их болсон. Тэгээд тэрэн дээр клипэн дээр бас би харуулсан. Хоёр сайхан морийг нэг лаанд 200-аар сольж явах жишээтэй. Тэгээ ийм үйлдэлүүд бол зөндөө байгаа л да. Гэхдээ яг Монгол одоо мал аж ахуй Монгол энэ юм бас сурчилсан. Ийм утгатай клип болсон байгаа. Хүмүүс гэхдээ янз янзаар л ярих бах. Миний хувьд бол өөр өөрснийхөө ойлгоорой л гэж хэлээ да. За түрүү ерөнхийдөө л над хэлсэн л дээ. За иймэрхүү маягтай хийх гэж байгаа шүү гэдэг. Ийм болохоор ер нь анх үзээд миний бодож исэн шиг л харагдсан. Дөрөлгөх тарс юу гэж бодогдсон юм ч юм уу гэдэггүй. Гэхдээ хөгжилтэй маягаар хийнэ гэж хэлээгүй. Ер нь бол хөдөө ингэж нэг сайхан мөр унаад ингэж явж байна. Тэгэхээр энгийн маягтай. Гэхдээ бол нэг хүнд амархан ойлгохтойгоор биш. Тийм л юм бий гэж хэлсэн. Тэгээ ер нь тиймэрхүү нэг инээдвэтэй өмнө нэг алим шиддэг нэг гэлий байдаг та. Тэрний шигэ болгосон болохоор бас хүмүүс нэг жоо хүлээж авах болов арай өөрөөр хүлээж авах болов. Хитрхи энгийн байхад бас нэг хүмүүс нэг наалддаг шүү дээ тийм ээ хүний сэтгэгүүд. Тийм болохоор энэ гайгүй болж байгаа. Тэгээд дуугаа сонсох мэдрэмж бол их сайхан байсан. Тэгээд энэ дууг бол үгэн дээр нь би өөрөө дуулж үзсэн. Яг хөө дээшээ хоолоо хөрөхгүй байсан. Тийм учраас Төрмөндх маань аваад уулсан чинь Төрмөндхт би өөрөө аялж өгсөн л дээ. Дуу нь иймэрхүү байна гэж аялж өгсөн чинь Төрмөндх эцгийн дуу энэ орлынхаа би дуулъя гэдээ аваад уулсан. Тэгээд Төрмөндх нэг сайхан дуулсан да. Тэгээд болцоо гэдэг бол их богино үг л дээ. Болцоо гэдэг бол одоо залуу наснда болцож уулзсан. Одоо бид нар бол ярилцж байгаад болцож байгаад уулзсан. Тэр талаар л ер нь ярьсан тул да. Үг л дээ. Тэгээд энэ болцоо гэдэг үг бол их богинохон байсан. Тэгээд яг залуу хүмүүсийн одоо амьдралыг харуулах гэж л одоо ингэж хийсэн юм да. Баяр сайхан энэ тухайл үтсэ. За дууныхаа нэрийг би бас яаж өгөх гэж бодож байгаа л ер нь болцоо гэд нэрлэлчээ. Дахилтан дээр нь дэргүүлэн зориод очиход үзэсгэлэн чи юм инээсээр өгтнаа гэдэг нэг дахилтан дээр нь ийм хоёр л мөр байгаа. Тэрэн дээр нь болохоор тэгэл дэргүүлэн мөртөөгөө ингээл дахиад очиход тэр хайртай бүсгэн одоо ингээл инээсээр өгтөж байгаа. Тэр огтлцол бол яг л тэр яг болцож байгаа өнөөдрийн залуучууд яг хот ягч байна орон нутгийн ягч залуучууд ингээл яг л дэм хосол ус тэгж л уулздаг байх гэсэн санаанаас л ингэж нэрэлсэн. Тэгээ ер нь тэгээд болцоо гэдэг дуу Эрдэнэ углах хичээн нэг л дуу байдаг шүү дээ. Тэрнээс өөр нэг болцоо гэдэг нэртэй дуу байхгүй. Тийм болохоор энэ бол нэр нь бас зөв өгөгдсөн байх. Тэгээ миний ер нь дууны шиглүүдийн нэр их богинохон байт. Тэр амар хүнд бас жийлэгдэх ч гэсэн. Дэргүүдэн зороод очихоо үсгдэнд чимэн инээсээ рүүгтэнда дэргүүдэн зороод очихоо үсгдэнд чимэн инээсээ рүүгтэнда. Энэ дууны агуулга нь ерөөдөө хөдөөний залуучууд бас зориулж хөдөөний залуучууд бас яаж ямар хөө хим маягтай дуу сонсохыг хүсэж байна. Тэр бас нэг цаагаар бас менежмент маягийн бас яваад байгаа шүү дээ. Тэгээд төрөө ч гэсэн клипэж гэсэн жоохон тэр дэлгүүр рүү оруулах гэж тэгээд хөгжилтэй маягаар хийсэн байна лээ бас фэйсбүүкээр хэлсэн мэлээ. Ингээд видео клипийг үзсэн сэтгэл одоо сайхан таалагдсан тэр клип нь ингээд хөдөө нутгийн амьдралыг харуулсан хөдөөд авсан болохоор их гоё харагдаж байсан. Энэ
клип хийсэн залуу маань ардын живжигсэн самбуугийн хөвгт байсан л да. Тэгээд надад энийг дууж ирээд үзсэн. Энэ үзээд би гоё санагдаад сэтгэл хөдлөж байсан л да тэр үед. За фестивалийн захирал Жаргал ах маань Real Blues малчин телевиз хоёрыг давхар хариуцж байгаа мундаг бас авьяастай ахын маань нэг. За тэгээд 2011 оноос хойш битээр олон сайхан доонууд дээр клипэн дээр хамтарч ажилласан. За тэгээд нийтдээ нэг 30 гаруй 40 хам клипийг хийсэн байдаг юм байлээ. Тэгээд одоо сайхан уран бүтээлээрээ мөн хуваараа гэр бүлээрээ их сайхан хамтарч ийм сайхан нөхрөлж явна да. Тэгээд олон сайхан одоо клипийг минь бас хийж өгч мөн одоо тэр сайхан ард том түгээж өгдөг телевизүүдээр түгээж өгж удаа маш их баярлж байгаа. Тэгээд ер нь бол бас энэ телевизийг үзэн суугаад хүмүүс олон ч бас энэ телевиз гэдэг бол уран бүтээлч бид үгдийг одоо ард томтой уулзуулдаг гүүр маш том гүүр байдаг гэж боддог. Тэгээд бид үгдийн уран бүтээлийг түгээж байгаа энэ сайхан телевизийн хамт олон FM радиогийн хамт олон бас баярлалаа илэрхийлье. Халуун сэтгэл минь хоролдохны хатвирч хүрнэ эмээлэд мордидо хартачин сэтгэл яаролтоо хүлдэг морны минь хатраа чангарна. Ер нь тэгээд би энэ жилийн намар бол их сайхан намар болж байна л да. Би бол уран бүтээлээр их дүүрэн байна. Би намсаар норууд бас нэг ихтэйхэн дуу хийж өгсөн. Намсаар нор байна. Одоо клипийн хий гаргацсан. Тэгээд тэр маань одоо телевизээр дээр цацагдаад явж байгаа. Тэгээд ард түмэн маань тэрнийг бас хүлээж аваад үзэж байгаа. Би тэр лайк дарсан байдны бүгд нөөцөлдөө их л сайхан явж байна л да. Төр мантах тэрнээс илүү явж байна л да бас. Тэгээд ер нь залуучуудыг их дэмжиж учраас манай ард түмч бас их залуучуудыг их дэмжиж юм бас үүсэх юм. Энэ ер нь төр мантахаас ямар уран бүтээл гарсан бол намсаа нормоос ямар уран бүтээл гарсан бол гэдэг үг л хар сууд юм байна л да. Сан сэтгэл минь догдоо байчихнэ. Давидон сарда хөнгөрөдөд гарыгаа. Минь бодол баясгаа. Үрэ морны минь явдал тэгшэрнэ. За ингээд өнөөдөр болцоо гэдэг дууныхаа түүхийг яаж утсан тухай ярьлаа. Ингээд Дөрмантахта уран бүтээлийн амжилт хүсье. Цаашдаа манай Дөрмантахыг уран бүтээлийн өндөр амжилт гаргах байхаа гэж бодож байгаа. Монгол Улсын соёлын дөрвийн ажилтан хөгжмийн зохиолч Тэмэрлэгийн Дорилгийн ахын аялгау Монгол Улсын соёлын дөрвийн ажилтан дуучин Эрдэнэ цэргийн төр мантахын дуулсан одоо болцоо юм их. Миний шүлгэрсэн энэхүү дуу одоо үзэгч та бүхэнд одоо өнөөдөөс ингэж хүргэж байна. Тэгээд та бүхэнд халам болгоно. Дараа нь ч гэсэн олон сайхан шинэ уран бүтээлээр уулзах болно. За энэ нэвтрүүлэг маань бас өвөр Монголын хөртөц хорны одон телевизээр цацагддаг. Тэгээд мөн өвөр Монгол оронд бол маш олон сайхан монголчууд маань илэгнэгтэй хүмүүс маань өндрөн суудаг байгаа. Тэгээд миний хувьд бол бас өвөр Монгол руу олон тоглолтоор өөрийн бие даасан тоглолтуудаар явсан. За тэгээд энэ нэвтрүүлгийг бас одоо үзэж байгаа бүх сайхан илэгнэгт монголчуудаа миний хамгийн сүүлд дууссан болзоо гэж баяр сайхны шүлэг Дорилгийн аялгау болзоо гэж дууг нь та бүхэн хүлээн авна уу гэж хүрч байна. Сэтгэл минь хоролдохны хатвирч хүрнэ эмээлэд мордидо хартачин сэтгэл яаролтоо хүлдэг морны минь хатраа чангарна. Дэргүүдэн зорроодоочхоо чимин
인내 새로부터다 도로상 스티게 민네 더욱더 발진네 대비동 살다 쿵그루대다 하리다 위치민네 보다다 바였어가 우레 머리님 내 아와다다 되기 싫네 데리고든 저러다 치고 웃쓰게 된 듯이민 인내 새로부터다 나타나봤네 걸어 해리게 엄나버치여 아이상도 내 자라가도 적으나 아르그마그 훌레게민 한나 두르게네 데리고든 저러다 치고 웃쓰게 된 듯이민 내 새로부터다 데리고든 저러다 치고 웃쓰게 된 듯이민 내 새로부터다 데리고든 저러다 치고 웃쓰게 된 듯이민 내 새로부터다 зөв이니고 모르니고 들어 아이고 어때 먹선 박았다 알지 어떻게 가지고 돼 아 참. Шинэ бүтээл нэвтрүүлэгт хамт байсан эрхэм үзэгчдээ баярлалаа. Энэ удаагийн дугаараар та бүхэндээ залуу яруу найрагч баяр сайхны үг, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан ая зохиогч, за дөрвөлгийн аялгаугаар бичигдсэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Эрдэнэ сүрэнгийн төр мандахын дуулсан болцоо хэмээх уран бүтээл хэрхэн төрсөн түүхийг та бүхэндээ танилцууллаа. Дараагийн 7 хоногт дахин нэг шинэ бүтээлтэй эргэн уулзъя. Эрхэм үзэгч та, эрхэм уран бүтээлч та манай нэвтрүүлгээр дамжуулан өөрийн уран бүтээлээ үзэгчдэд дэлгэрүүлэн хүргэхийг хүсэж байвал манай телевизийн 31 56 74 дугаараар утсан холбогдоорой. Дараагийн дугаараар уулзъя үзэгчдээ баяртай.